Нэрслийн онцгой байдлын газраас сэрэмжлүүлж байна. Эргэн таны анхаарал болгоомжгүй байдлаас болж алдраа бяцхан үрс маань аимшигт аюулд өртсөөр байна. Эргэн та бага насны хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулах, хүүхдийг орон гертэ цоочлож орхихгүй байх, бага насны хүүхдэд цахилгаан хэрэгслийг даатгаж орхихгүй байх, бага насны хүүхдээс шүдэнз асаагур зэрэг гал гаргах хэрэгслийг хол байлгах. Нийслэлийн онцгой байдлын газар.